За, өнөөдөр бас би Баатар сайхан ерөнхийлөгчд болон Таван богд группийн хамт олонд маш их баярлалаа. Сар тахлын дараа засгийн газар зайлшгүй энэ эрт илрүүлгийг хийх шаардлагатай болсон. Ингээд бид нар эрт илрүүлэхт уриалсан. За, гэхдээ энэ бол одоо мэдээж жил бүхэн төрөөс өрхийн эмнэлгүүдээр дамжиж хийн гэдэг бол өөрөө бас их хүндрэлтэй. За, мөн одоо томоохон тоног төхөөрөмжүүдэд сайжруулж байгаа ч гэсэн яг төр хувийн хөгжлийн түншлээ хийх Японы одоо төвшөнд байгаа, за, Солонгосын төвшөнд байгаа томоохон хувийн эмнэлгүүдтэй бол өрсөлдөх гэдэг бол хугацаа шаардсан юм ажил. За, энэ агуулгаараа Баатар сайхан ерөнхийлөгчтэй энэ зүйлийг ярьж байсан дээр хүлээж аваад маш богино хугацаанд одоо бас анхдагч болж зөвхөн манай одоо үндэсний компаниуд одоо орлого олдог биш, нийгмийн одоо хариуцлага ухамсарлаж, иргэдийн сайн сайхны төлөө одоо ийм томоохон алхмыг, тэр дундаа хиймэл оюун ухааны суурилсан хамгийн орчин үеийн ийм одоо дэвшилтэт шийдлийг оруулж ирж байгаа нь чухал. А тэрүүл зөвхөн бодлогын зохицуултыг эрх зүйн таатай орчныг бүрдүүлнэ. А тэр орон зай дээр хөрөнгө оруулагчдыг бид нар "Welcome to Mongolia" гэж хэлэх ёстой.